батлагдан гарах гэж байна. Энэ бол одоо бизнесийн хөгжил, улс орны бүтээн байгуулалтын цаашдаа бол үнэхээр хэрэгтэй хууль л да. Бүх юмыг бид нар чинь бас төрөөр төсвөөс ийн гэж гад хийж чадахгүй. Одоо болдог олон жил том бүтээн байгуулалтыг сунжируулдаг ийм байдал бол амьдрал дээр байгаа шүү дээ. Ер нь тэгээд эн чинь бол дэд бүтцийн салбар барилга замаас ахуулаад энэ одоо үйлчлэгээний салбар хүртэл нэвтрэх байх л да. Төрийн байгууллагын офисын үйлчлэгээс ахуулаад автомашины үйлчлэгээ бүгд л нэвтрэх байх. Өргөн хүрээнд хамарна л да. Тэгэхээр энэ хууль маш сайн одоо чамбай гарах хэрэгтэй шүү. Олон улсын бид өөрөөсөө зохиохтой биш. Олон улсын амжилттай хэрэгжүүлж байгаа энэ хууль түншлийн хуулиас нь сайн одоо жишээ туршлага авах хэрэгтэй шүү. Ямар ямар улс орны хуулийг энэ дээр бас хамруулж хэрэгжсэн бэ гэдгийг бас асууя та нар дээр танараас. Гадаадд бол одоо хурдны зам аас авал стратегийн замуудыг хүртэл хувийнхан хийгээд тэгэл төр хувийн түншлийн байдлаар ажилдаг шүүд. Тэгэхээр манайх яг тэр жишгээр л бас ажиллах хэрэгтэй гэж бодож байна. За жишээ нь одоо зам гэхэд нэг томоохон чиглийн замыг бариад одоо хурдныч байсан хурдны биш ч байсан замыг өрөөд энэ хураамжийг төрөөс одоо замын хураамжийн төрөөс хатуу тогтоох уу? Эсвэл тэр хөрөнгө оруулсан компани өөрөө тогтоох уу? Мэдээж эн чинь хөрөнгө оруулсан юм чинь эргэн төлөлтөө бүх юм хувийнхаа тооцсон шүүд. А энийг асууя. Хоёрдугаарт тэр манай Дорнт аймгийн тэр хаврын бомбын зам нэг уг нэг 130 км зам л да. Тэгээд олон жил дуншлаа. Уг нь энэ оны төсвөөр 24 тэрбум тавьсан боловч хоёр дахин төсвийн тодголт ороод одоо 2-3 тэрбум болчихсоо. Тэгэхээр энэ төр төсвийн мөнгөө санхүүжилт дээр энэ замыг хийж чадахгүй нэ гэдэг харагдж байгаа байхгүй юу? Энэ зам бол маш ачаалтай зам. Энэ хил онгоход бол жилдээ олон мянган машин 130-аад мянган хүн зорших зам. Жишээ нь энэ дээр одоо хувийн хвшлийнхэн бид энэ замын дор яа хураанжаа бид нар авна яаж авахыг тогтоо яг болох уу? Мэдээж түүнээс гадна хувийн хвшлийн дотор дам монголчууд байхгүй гадныхан байвал болох уу? Гадны хөрөнгө оруулалтыг ийм зам дээр одоо ашиглахад ямар одоо энэ хуулийн дээр тусгацсан эрх зүйн зохицуулт байна вэ? Баталгаа байна вэ? Эргээд мөнгөө одоо төлөх авах гэдгийг бас асууя. Ер нь тэгэд энэ хууль батлагдан гарснаараа одоо хвшлэн энэ төр хувийн хвшлийн энэ хуулийн хэрэгжилтийг сангийн яам хянах уу? Эдийн засгийн хөгжлийн яам одоо хамаар хянах уу? Энийг бас асууя. За баярлалаа. За болдын жавхлын сангийн сайд улсын хурлын гишүүн асуултанд хариулъя. За улсын гишүүний асуултанд хариулъя. Чухал асуулт аа. Ер нь сонирхож байгаа тал хамгийн түрүүнд л асуух асуулт л да. Гэтэ энэ хуулийн маань гол үзэл баримтлал нь нийтийн зорилттой дэд үүсгэж гэж байгаа юм. Өөрөөр хэлбэл цаана одоо олон нийтийн ирэх ашиг нэгдүгээртэй гэсэн үг. Тэгэхээр одоо хаамаагүй одоо үнэтэй ийм тариф төлбөр хурамж байж болохгүй. За тийм учраас үнийг төрөөс тодорхой хэмжээнд зохицуулт хийх болно. За энэ нь бол мэдээж түншлэлийн гэрээгээр зохицуулагдан. За энэ заалтыг бол хуулийн 45.1 45.2 дээр бол маш тодорхой зааж өгсөн байгаа. Гэхдээ мэдээж одоо түншлэгч хувийн байгууллагын одоо найдвартай урт хугацаанд тогтвортой үйл ажиллагааг нь хангах, санхүүжүүлэх, эдийн засгийн өрөөгөөчтэй байх нь бол бас хамгаас чухал юм байна. Тэгжээж энэ одоо түншлэлийн гэрээ мэн өөрөө одоо чанартай хүртээмжтэй үйлчлэг явуулах учраас аль аль талынхаа одоо ирэх ашгийг хангасан. А гэхдээ дахиад хэл. Тухайн дэд бүтц бол нийтийн зориулттай бөгөөд нийтийн ирэх ашгийг одоо хангасан байх учиртай учраас энэ тарифын асуудал дээр бол төр тодорхой хэмжээнд оролцсон. А мэдээж одоо түншлэгч хувийн байгууллагын эдийн засгийн өрөөгөөжийг мөн бас харгалзаж үзэх ийм зохицуултыг хуулинд оруулсан байгаа. За тухайлбал энэ 45.2 дээр төрийн түншлэгч нь тухайн төслийн онцлогоос хамаарч хувийн хвшлийн түншлэгчтэй урт хугацаанд тогтвортой байдлыг хангах ажиллах зорилгоор түншлэлийн гэрээнд тусгах хэрэглэгчийн төлбөрийн хэмжээг энэ хуулийн
долоогийн нэгийн долоо заасны дагуу шийдвэрлүүлж болно гэж өөрөөр хэлбэл түншлэгч талны эрх ашиг бас ингэж хамгаалсан байна. За 45-ын 1 дээр нь түншлэгийн гэр болон түүний авсралт баримт бичгүүдэд тухайн төслийн онцлогоос хамаарч хэрэглэгчийн төлбөр хурамч тарифын хэмжээг хэрхэн тогтоох энэ талаарх түншлэгийн талуудын хүлээх эрх үүргийг тодорхой тусах бөгөөд хэрэглэгчийн төлбөрийн хэмжээ тогтоосон шийдвэр нь нийтд ил тод байна гэж за энэ талаар одоо нарийн зохицуултуудыг оруулсан. За мөн хэрэглэгчийн төлбөр гэж нийтийн зориулттай дэд бүтц төрийн үйлчлэгийг ашигласны төлөө хэрэглэгчээс төлөх төлбөр хураамжийг гээд нэр томьёолол маш тодорхой орж өгсөн. За энэ талаараа одоо хэрхэн яаж зохицуулт хийж тарифа тогтоох тухай гэрээнд маш тодорхой заасан байх талаар мөн одоо хуулинд тодорхой заалтууд орсон. Энгийн бодлочлон гүшүүн. За би нэг хувийн компани хурдын зам ч юм уу одоо бомбт явах замыг бариад тэгээд хураамжийн төрөөс хатуу тогтооног үл энэ бол өтөхгүй баха. Хатуу тогтоож ёстой болохгүй шүү. Мэдээж 50-60 жилээр өртгөө нөхөхгүй бол тэр хэзээ ч хөрөнгө оруулалт хийхгүй шүү. Тэр зам гэдэг чинь тэр чигээрээ байхгүй засвар үйлчлэгээ их засвараас ахуулаад хийгдэнэ. Тэгэхээр энэ эвдрэл сүйтгэл эргэн төлд бүгдийн сайн тооцох ёстой. Хоёрдугаар замынхаа тэр юм дээр баг олон улсын жишгийн хураамжийн дагуу түүнээс хэтрэхгүй байх чиг юм уу заах юм уу ер нь яахгүй төрөөс хатуу тогтоож ёстой болохгүй шүү гэдэг бас хэлий. Үнэхээр тэр замаар нь явахгүй хэтрхийн өндөр тавьчвал хажуугаар шорон замаар явчих шүү угаасаа. Тэгэхээр хувийн хвчлийнхэн бол мэдээж тэнгэр тулсан үн тавихгүй нь ойлгомжтой. Замаараа явуулахыг бодно. Тэгэхээр энэ дээр бол их төрөөс их оролцоод ах нь бол их тийм тохиромжтой биш болох байх гэж бодож байгаа юм. Гад. За болдын цохлон сайд хэрвэлээ. А би бодлогын хүчтэй санал нийлж байна. Энэ дээр бол одоо эрчим хүчний тариф шиг одоо тэгж хатуу бол тогтоохгүй тухайн одоо төслийн онцлог нөхцөлтөө уялдуулах за мөн одоо бодит зардал дээр нийцүүлсэн ийм байдлаар гэрээгээр зохицуулах юм байна. Харилт гэрээ гэдэг нь харилцсан одоо талуудын эрх ашиг хангасан ийм байдлаар зохицуултууд хийгднэ гэсэн. За түрүүн бас асуусан сангийн ам бол хоёр зүйл дээр оролцож байгаа. Засгийн газарт эдийн засгийн одоогор бол эдийн засгийн хөгжлийн яам буюу төрийн үйлчлийн түншлэлийг засгийн газрын хуулиар хариуцсан яам нь одоо жагсаалт орвол төрийн үйлчлийн түншлэлээр одоо явуулъя гэхдээ одоо төсвийн тооцоог хийж энэ одоо зөвшөөрлийг өгдөг. Нэг харилцаа. За хоёрдугаарт нь одоо зөвшөөрөл гэж байгаа нөгөө талаар бол энэ хувийн үйлчлэл үзүүлж байгаа маш том дэмжлэг өөрөөрлөлт төсвийн баталгаа гэсэн үг. 20 жилийн хугацаатай 30 жилийн хугацаатай 40 жилийн хугацаатай жил бүр тогтвортой төсвөөс одоо ингэж санхүүжүүлнэ гэдэг ийм эцсийн зөвшөөрлийг оролцох өгөх. За ийм хоёр одоо За одоо 150-ны ботомголын гишүүн асуулт өгсөн аа. За хуулийн төслийг бол агуулгын хувьд нь зарчмын хувьд нь дэмжиж байгаа гурван асуулт байна. За нэгдүгээр нь концессийн тухай хуулиуд хүчингү болоод явах юм байна. Энэ одоо хэрэгжиж байгаа буюу гэрээ хийгдээд явж байгаа энэ концессууд цаашдаа ер нь энэ хууль гарснаар хэдийд цаг хугацааны хувьд цаглбрын хувьд хэдийд одоо дуусах хэвээр. Энэ хууль гараад энэ концессууд нь зогсно гэж ингэж тооцох уу? Нилээд одоо хөрөнгө оруулалтууд хийцсэн аж ахуй нэгжүүд компаниуд бол байгаа. Энэ дээр нэг хариулт өгнө үү? За, хоёрдугаарт энэ хуулийн төсөл дээр нэг хориглог 2-3 заалт байгаа юм.